Засгийн гэрээний дагуу барих, эзэмших, ашиглах, шилжүүлэх нөхцлөөр хэрэгжүүлнэ. Тиймээс өнөөдөр засгийн газрыг төлөөлж байгаа байгууллагуудтай цахилгаан худалдаж, худалдан авах гэрээнд гар үүсэг зурлаа. Энэхүү гэрээ ямар ач холбогдол өгөх тухай? Бид бол гарааны үнийг бол тохирч байгаа. Энэ бол 7 центер үнцэндээ тохирч байгаа. Тэгээд энийг бол бас 7 центийнхээ зардлуудын бүтцээр бид бас нэг эргэж ярилцах бас тодруулах зүйл байгаа. Гэхдээ ерөнхийдөө манай эрчим хүчний зохицуулах хорооноос өгсөн чиглэлийн дагуу бол ийм байдлаар бид эхний гарааныхаа үнийг бол тохирч. 1984 оноос хойш манай улсад томоохон станцууд баригдаагүй. Насжилт өндөртэй станцууд өнөөдөр жилийнх бүр өсөж байгаа иргэдийн хэрэглээг хангаж чадахгүй төрсэн учраас 5-р цахилгаан станцыг байгуулах шаардлагач тулгарсан юм а. Байгаль орчин ногоон хөгжил аялал жуулчлалын сайд оюун хорл үндэсний баяр наадмын өмнөх нь нийслэлийн хамвал дүүргийн 11-р хороо буюу Зайсангийн аманд олон жил амьдарсан иргэдэд газрыг нь олох хүсн талаар мэдээлэл бид хүргэж байсан. Гэтэл өнөөдөр дээрх ажил нь удаашрсан, газрын зөвшөөрлийг нь амласан шигэ олохгүй байгаа талаар иргэдийн төлөөлөл бидэнд хандсан юм а. Оройминд үзэгчдээ өнөөдрийн тодруулгын цаг эхлэж байна. Тодруулгын зочноор Хаанул дүргийн иргэн жагар оролцож байна. Гэхдээ өнөөдөр 6 сард олгогдсон Зайсангийн амандах зөвшөөрлийн явц маань юу нэр байгаа юм удаашралтай гэх мэдээлэлс бидэнд ирээд байна л да. За энэ байгаль орчин ногоон хөгжил аялал жуулчлалын яамны сайдын одоо А230 одоо тушаалгарч ажлын хэсэг байгуулагдсан. Энэ ажлын хэсгийн гол зорилго бол Зайсангийн одоо он удаан жил амьдарсан иргэдэд газрын одоо ашиглах гэрчлэгээ өгч одоо иргэдийнхаа төлөө одоо шийдвэр гаргасан байгаа. Гэтэл энэ шийдвэр маань сүүлийн үед эсэргээрээ иргэдийнхаа эсрэг мөн цаашлаад хэсэг бүлэг ашиг сонирхолтой хүмүүсийн төлөө өвлчилдэг одоо ийм тушаал бий болж хувраад байна. За энэ одоо юугээр нотлогдж байгаа нөхөр 282 айлыг одоо давтсан гэдэг шалтгаанаар асуудлыг шийдэхгүй шүүхээр яв гэдэг одоо ийм хариулт сүүлийн үед өгч эхэллээ. 242 айл бол тодорхой шалтгаанаар бас ингээд тоочлогдож байна. Тэгэхээр үндсэндээ 700 гаруй айлын одоо ашиглах гэрчлэгээ өгнө гэж одоо сайд өгнө бас 20 хэдэн гэрчлэгээ одоо урьчилж өгөхдөө хэлжсэн. А энэ шийдвэр нь одоо өөр болж хувирж байна. Энэ өөр болж хувирах шалтгаан нь энэ байгаль орчин ногоон хөгжил аялал жуулчлалын яамны одоо дэргэдэх газрын одоо дарга одоо Батсансар гэж хүн одоо энийг хариуцж байгаа юм аа. А түүний доор ажиллаж байгаа одоо мэрэгчлэн шийдвэр болт. А дархан цаазад богд хаануудын захиргааны улсын хяналтын байцагч Ган Зориг гэдэг эдгээр хүмүүс бол энэ ажлын хэсэг 6 сарын 11-ээс одоо 45 хоногийн хугацаанд ажилласан. Энэ 45 хоногийн хугацаанд бол зөвхөн компаниудын ирэх ашиг хэсэг бүлэг хүмүүсийн төлөө ажиллаа. Яг үндсэн авах ёстой иргэд нь бол тэнд хохироод үлдэх одоо тийм чиг хандлага гарлаа. Тэгэхээр энийг бол тасан зоохсоохын төлөө тухайн ус нутгийн иргэд бол одоо ингээд нэгдээд одоо өчтрөөс эхлээд одоо үйл ажиллагаа нь итгэвчэж байна. Тэгэхээр энэ тухайн тойргоос нэр дэвш гарсан одоо луу болт оюун гэрэл гişүүн тийм ээ. Эдгээр хүмүүст одоо уламжилж хэлэхэд бол тэнд авах ёстой иргэд нь газар аваагүй шүү. Тэ мэ? А энэний цааник бас нэг хардлага явагдаж байгаа маа. Нөгөө 282 айл компаниад авцсан гэдэг шалтгаан юу вэ гэхээр тухайн компаниуд байгаль орчны яамд одоо нөлөөлж зохих одоо танил тал ашиг сонирхлын зөрчил тэнд явагдаж байгаа. Тэгэхээр би тэдгээр яамны одоо тэр сайд тэ мэ? А сайдын доор ажиллаж байгаа баг үйлдвэрт ашиг сонирхлоо хойшин тавиач. Хүнд ашиг сонирхол аливаа хүнд байдаг. А гэхдээ зорилгын зөрчил гэж байх эсгүй. Өнөөдөр төрийн захааны төв байгууллага болвол иргэдийнхээ сайн сайхны төлөө, улс эх орны сайн сайхны төлөө ажиллах хэвээр байдал тэд ашиг сонирхол дээр нэгдэж чадчихна. А энийгээ төр хаяад нэг удаа ч гэсэн энэ иргэдийнхээ төлөө зөв ажиллаа та нар энэ сайтынхаа тушаалыг дагаж биелүүлээч л гэж одоо хүсэмээр байна. Эхний 20 айл зөвшөөрөл олгохдоо ер нь хэдийн хугацаанд дараагийн айлууд зөвшөөрлийг олон гэж мэдгдсэн. Өнөөдрийн байдлараас 9 сар гаргаж байгаа тас олгон гэсэн мэдээлэл бас ирээд байгаа шүү. А эцсийн байдлаар бол 7 сарын 10 гэхэд бүх айлуудыг одоо өгч олгоно гэдээ одоо ийм одоо чиг хандлагатай байсан. Тэгээ энэ маань бол өөрөө бол ингээд олон хүчин зүйлсийн нөлөөллөөр үнэхээр Монгол улсад бол одоо их бүхий одоо олигарх те компаниудын одоо засаг тогтсон гэдэг нь үний юм байна гэдэг нь эндээс харагдаж байна. Яагаад тэгэхээр тэр иргэдийн одоо асуудлыг шийдэхгүйгээр зөвхөн компани асуудлыг л одоо 45 оны хугацаанд шийдсэн багхгүй юу? Нилээ хэдэн компани асуудлыг зарим нь огт одоо танигдаагүй одоо нууц байдал байж байгаа шинээр авсан ч компани байна. А мөн одоо мөнгөтэй иргэд одоо ямар нэг байдлаар нөлөөлөө тэр зайсанд газар авсан ч асуудал байна. Яг жинхэнэ тэр он удаан жил амьдэрсэн иргэдэд бол газрын гэрчлэгээ очих нь бол эргэлзээтэй болж эхэлсэн. А тэгэхээр оюун орон сайдыг би одоо бас гайхаж байна. Ягаад тэгэхээр
одоо ингээд бүх айлуудтай одоо өвнөө энэ төр хичээд яагаад энэ шийдвэрээс ухраад өнөөдөр ингээд одоо ард түмнийхээ сэтгэлээр ингээд шоуудаад тийм ээ итгэл сэтгэлээр шоуудаад ингээд наадаад яваад байгаа юм бэ? Тэгэхээр ингээд нэг удаа л та бүхнийг ард түмнийхээ төлөө зөв ажиллаад энэ шийдвэрээ нэг зөв биелүүлээ яваач гэж хэл одоо хүсмээр байна. Тэгэхээр яг энэ асуудлаар салбарын сайд та хэд хандсан уу? Ямар хариулт бас ирсэн бэ? А ерөнхийдөө бол байгаль орчны ямар очихоор одоо хүлээж авах байлсан. Иргэд бол одоо тентхийн иргэд бол хилж байгаа. Ягаад тэгэхээр очивол баримч гэсэн одоо баримчлал нь ирж одоо ингээм яамд ирэх баримчлалч гэсэн одоо тийм мэдээлэл явж байгаа. Ягаад тэгэхээр сайд одоо өөрөө ягаад ингээ иргэдийг хүлээж авахгүй болчоо? Тэнд байгаа одоо тэр хариуцж байгаа ажил албаны одоо хариуцж байгаа тэр хүмүүс ягаад иргэдийг хүлээж авахгүй ингээд янз бүрийн яриа өгүүлэлээр ингээд дарамт үүсгээд байна тийм ээ. За тэгэхээр 6 дугаар сарын сүүлчээр олгогдсон энэ 20 айлын зөвшөөрлөөс өөр зөвшөөрөл өнөөдөр хүртэл олгогдоогүй байгаа гэж үзэж болох юм байна тийм ээ. Тэгээ одоогийн байдлаар бол яг одоо авсан айл бол байхгүй. Учир битүүлэг болцсон байгаа энэ бол өөрөө бол. Энэ хүү зөвшөөрөл авахын тулд та хэд мөнөөс тухай юмас холбоотой газруудаа хандсан бах нөгөө газраас нь болохоор бас өөрөөр тайлбаруудыг өгөөд байгаа гэсэн чинь энэ талаар дэлгэрэнгүй мэдээлэл бас өгвөл. Одоо бол ингээд ерөнхийдөө булзааруулах шинжтэй болоо явцсан. Ерөөсө илт одоо 9 сар гаргаад болё. Аа тэгээд давхцалтай айлууд нь шүүхт. Энэ давхцал дээр нэг ийм асуудал байгаа. Зүг зүгээр айл одоо тэнд амьдраад ингээд үл хөдлөх хөрөнгөө байраад те гэр бүлүүрээ 50 амьдарч ах тэр одоо хэсэг бүлэг компаниуд бүлэглүүд орж ирээд одоо тэр иргэдийн газрыг одоо зохиомлоор өөрснийхөө одоо мэдлэлд авцсан кадастрт оруулаад. Аа тэгэхээр энэ байгаль орчны яам дээр байгаа кадастрын одоо тэр хариуцч анх хоёр гэдэг юм байна. Тэр хүн одоо тэрний өмнө байсан албан тушаалтнууд яагаад ингээд иргэдийн одоо эсрэг ингээд шийдвэр гаргаад тэр хүн амьдарч байгаа газрыг эзэнтэй бүх одоо өмч хөрөнгөтэй яагаад компани мэдээлт одоо кадастрын сунгаж олгоод байна. Өнөө анх авсан кадастраа хит хит сунгацсан байдаг аахгүй юу? Ерөөсөө энэ давхцалтаа одоо энэ айлууд чинь дөрوн тал руугаа тэр компаниуд сунгаж авснаас болж өнөөдөр энэ айлуудыг ийм байдалд оруулж байна. Тэгэхээр би түрүүлсэн тухайн иргэд энэ сайхан мэдээг сонсоод үнэхээр их баярлсан. Одоо үнэхээр их готорч үнэхээр их одоо зовж байна. Ягаад тэр эн чинь нөгөө өнөөдөр болсон асуудал биш. Эн чинь 10 20 жил тэтгээр иргэд 30 жил тиймээ цаашлаад үе удмаараа ингээд энэ асуудалтаар ингээд тэнд ингээд хүнд байдалд амьдраад одоо тэг гадуурхагтаад одоо ингээд Монгол улсын иргэн биш юм шиг харагдаад ингэж амьдрсныхаа төлөө бид нар өнөөдөр маш хүнд байдалд орчлоо. Тэгэхээр энэ хүнд байдлаас нь одоо гарахын тулд бид яах ёстой юм гэхээр өнөөдөр төрийн захиргааны төв байгуулах тийм ээ. Одоо байгаль орчин нөгөө хөгжлийн аялал жуулчлалын яамны сайд маань энэ сайхан нэртэд тушаалаа л одоо хэрэгжүүлэх хэрэгтэй юм байгаа. Жинхэнэ утгаар нь хэрэгжүүлэх хэрэгтэй юм байгаа. Кампанд үйлчлэхгүй их бүхий одоо тэр албан тушаалтны үйлчлэхгүй зөвхөн тэнд байгаа иргэдэд үйлчлэх хэрэгтэй юм байгаа. Тэр кампануудын зүгээс юу нэмар нэгэн дарамт шахалт таадад үзүүлсэн нь. Үзүүлгүй яг хөө мэдээч хэрэг тухайн иргэдийн болвол гэрчлэгийг нь олгохгүй асуудлыг ямар уу одоо тэр компани нь өөрснөө очиж уулзаад энэ иргэдийн гэрчлэгийг олгож болохгүй манай одоо барилгын иргэн тойронд одоо амьдарч байгаа. Энэ манай кадастрт орцсон. Ингээд өөрснөө болвол ингээд дарамтлах ажиллаа бол эхэлсэн байгаа. Тэрнээс болж иргэд бол маш их одоо сэтгэл санаагаар одоо огёрч байна. Ягаад тэр хүн өнөөдөр одоо өчтөр баярлчаад өнөөдөр дарамттай дорно гэдэг бол өөрөө энэ арт түмнийхээ сэтгэл санаагаар маш их тоолж байна. Тэгээ ер нь бол эндээс нэг юм харагдаж байгаа. Арт түмний амьдралыг улс төржүүлэх тусам арт түм нь одоо тийм ээ зовж дороотож аа тэндээс зөвхөн одоо тэр улс төржүүлсэн ажлыг зохион байгуулсан тэр одоо сайд ч юм уу тэр улсын хурлын гишүүн л одоо хожижээд юм байна. Ер нь бол ингээд олон одоо энэ процесс нь бол ингээд харагдаж байна эндээс бол. Тэгэхээр цаад таид манаас нэгдэж байна гэж энэ цаашдаа ямар ямар алхмуудыг хийхээр төлөвлөд байна вэ? Одоо ямар ч үс энэ хууль бус үйл ажиллагааг энэ шудраг бус үйл ажиллагааг бол тарсан зогсоохын төлөө бол иргэд бол нэгдсэн байгаа. Одоо тэгэхээр яг шудраг ёсны дагуу л одоо тэр гэрчлэгийг одоо олгоё тийм ээ. Тэнд одоо амдраагүй хүмүүст бити олгоод бай. Тэнд одоо байгаа компанирт одоо бити нөлөөнд навтаад бай. Зөвхөн тэнд амдирч байгаа иргэдэд нь л одоо тэр шийдвэр бол гарсан шүү дээ. Уг нь тэр тушаал 200 одоо А230 гэдэг тушаалч юм бол утга нь бол тийм юм байна. Тэгэхээр энэ яамны сайд одоо тушаалынхаа утгыг эсвэл ойлгоогүй юм уу? Эсвэл доод ажилтнууд нь ойлгоогүй юм уу? Иргэд бас энэ шийдвэрийг харах хэрэгтэй юм шиг байна. Тэгээ ер нь энэ дээр хяналтаа л тавих хэрэгтэй. Үзэгчдээ өнөөдрийн тодруулгын цаг энд хүрээд өндөрлөж байна. Өнөөдрийн зочноор Хаанул дүүргийн иргэн Жагар оролцлоо. Үргэлжлүүлэн та бүхэнд өдөр тутмын сонин хэвлэлээс ижлэн хүргэдэг Фокус пресс сулнгаа хүргэж байна. Зөвний мэдээ сонин. Алт олборлоход зээл олгоно.
Автоспорлогч аж ахуйн нэгжүүд өнгөрсөн онд 7.1 тонн автоспорлог төлөвлөгөөтэй ажилласнаас жилийн эцэст 11.4 тонныг олборлож Монгол банкны худалдан авсан алтны хэмжээ 920 гаруй кг байжээ. Энэ 2015 онд 10 тонн алт олборлохоор төлөвлөснөөс хагас жилийн байдлаар 3.6 тонныг олборлсон үзүүлэлттэй байна. Иймд эдийн засгийн өсөлтийг хангах, бодит салбарын хөгжлийг дэмжих, улсын төлбөрийн тэнцлийг дэмжиж, гадаад валютын цэвэр албан үүсийг нэмэгдүүлэх зорилгоор алтны салбарын санхүүжилтийн тогтолцоог оновчтой болгох арга хэмжээ авахыг сангийн сайд Эрдэнэбат Улуурхан сайд жигжид Монгол банкны ерөнхийлөгч Зол Жаргал нарт алхлаа. Энэ хүрээнд алт олборлох үйлдвэрлэл аж ахуйн нэгжүүдэд санхүүгийн дэмжлэг үзүүлэх 256 тэрбум төгрөг хүртэлх 1 жил хүртэлх хугацаатай 9% хүүтэй зээлийн эх үүсвэрийг арилжааны банкудаар дамжуулан санхүүжүүлэх арга хэмжээ авахыг сангийн сайдад алгаж Монгол банкны ерөнхийлөгчд зөвшөөрлөө. Үндэсний шуудан сонин ээлжит бус чуулган хуралдаж Монгол Ардын намын сайдуудыг огцруулах эсхийг хэлэлцэн. Улсын хурлын дарга инх болд хаврын чуулганы хаалтын үеэр хэлсэн 9 ороо эрэх сарын 3-наас 14-нд ээлжит бус чуулган хуралдуулахар өчигдөр захирамжаа гаргалаа. Улсын хурлын ээлжит бус чуулган товлон зарлах тухай 156 тоот захирамжид заасан хилэлцэх асуудлуудын жагсаалтын эхэнд Монгол Улсын засгийн газрын зарим гүшүүдийг огцруулах томилох тухай асуудал байна. Хилэлцэх асуудлын жагсаалт 1. Монгол Улсын засгийн газрын зарим гишүүнийг огцруулах томилох тухай асуудал 2. Эрүүгийн хуулийн болон холбогдох бусад хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүд. 3. Зөрчлийн тухай болон холбогдох бусад хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүд. 4. Галт зэвсгийн тухай болон холбогдох бусад хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүд. 5. Эдийн засгийн ээлт тод байдлын тухай хуулийн төсөл. 6. Өршөөл үзүүлэх тухай хуулийн төслүүд. Үндэсний шуудан сонин ургац алдлаа. Сургамж үлдв үү? Тарайланчид. Хэрв ган болох тухай хэлж сануулсан бол бидэнд тарайлалтаа хэдийд хийх вэ гэдгээ ярилцах боломж байсан. Тарайланчид төлөвсний дагуу буюу 5 дугаар сарын 10-аас 25-ны хооронд тарилтаа хийж дуусгасан. Гэтэл үр тариа соёолоод бутлалтын үе эхлэхэд их хэмжээгээр халсан. Цаг үр орчны шинжилгээний газрынхан хэд гоомой хандсан гэдгийг хэлэх хэрэгтэй. Тухайн үед цаг уурын мэдээгээр хөрсөн дээр огцом хална, хурд тундас баг орно гэсэн бол бид тариалалтаа 14 хоногор хойшлуулж болох байлаа. Ингэснээр ийм хүндрэл гарахгүй байсан юм. Мөн яамнаас цаг хугацаанд нь арга хэмжээ аваагүй. Хүнс хөдөө аж ахуй юм. 5 болон 6 дугаар сард тариалангийн бүс нутгаар огцом халж, халуун салхитай байгаа нь чийгийн нөөц мудаж, буудын өсөлт хөгжилтөд сөргөөр нөлөөлөх мэдээ гарсан. Улмаар шаардлагатай бүс нутагт үүл буудаг харах хэмжээ авсан, гэтэл борооны үүл хангалттай гараагүй учраас амжилттай болоогүй. Хөтөлбөртэй хамтгаа үзэгч та бүхэнд баярлалаа. Архангай аймгийн засаг дарга Бат Эрдэнийн санаачлахаар хэрэгжүүлж эхэлсэн математик хөтөлбөрийн үр дүн энэ 2014-2015 оны хичээлийн жилээс эхлэн гарч эхэллээ. Мөрийн хөтөлбөрт тусгагдсаны дагуу математик хөтөлбөрийг 2013 оноос Архангай аймгийн хэмжээний ерөнхий боловсролын сургуулиудад хэрэгжүүлж эхэлжээ. Архангай аймгийн засаг даргын 2012 оноос 16 оны үйл ажиллагааны хөтөлбөрт ерөнхий боловсролын сургуулийн сургалтын чанарыг сайжруулах зорилгоор математик хөтөлбөрийг хэрэгжүүлнэ гэж тусгасан байдаг. Мөрийн хөтөлбөрт тусгагдсаны дагуу математик хөтөлбөрийг 2013 оноос Архангай аймгийн хэмжээний ерөнхий боловсролын сургуулиудад хэрэгжүүлж эхэлжээ. Математик хөтөлбөрийн үр дүн гарч энэ жилийн элсэлтийн ерөнхий шалгалтаар Архангай аймгийн Эрдэнэ Булган сумын 1-р сургуулийн сурагч шагж анх удаага математикийн хичээл дээр 800 оноо авсан юм. Хөтөлбөрийн хүрээнд 1-11 дугаар ангиудын дунд сондгой сар бүрийн математикийн олимпиад, агшлах ангийн сурагчдын дунд математикийн лиг, математикийн өртөөчлсөн олимпиад зохион байгуулж эхэлсэн. Үүний үр дүнд Архангай аймгийн ерөнхий боловсролын сургуулиудын математикийн хичээлийн сургалтын чанар сайжирсан гэж мэргэжлийн байгууллагаас дүгнэж байгаа юм а. Усын хэмжээнд л хатан лээ. Өндөр амжилттай гарч ийна гэсэн үг. Тэг. Нэг хүүхэд гэдэг бол гарч ирж ийн гэдэг бол баг биш. Энэ бол маш том амжилт гэж үзэж болно. 800 авдаг төөхөл ерөнхийдөө байдаггүй. Аймгийн хувьд тэр энэ жил бол анх удаа авч байгаа нь математик хөтөлбөрийн үр дүн гэж үзэж байгаа. Нэг сургуулаас 20-30 хүүхэд оролцдог юм. Тогтцсон сүүлийн
3 жилийн бод уламжлал болоод татчихад байгаа. Архангай аймгийн боловсролын газраас засаг даргын санаачлалыг хэрэгжүүлж байгаа математик хөтөлбөрөөс гадна мэдээлэл зүй хичээлийн сургалтын чанарыг нэмэгдүүлэх зорилгоор 2014-15 оны хичээлийн жилээс эхлэн мэдээлэл зүйн багш нарыг чадваржуулах сургалтыг зохион байгуулсан юм а. Засагт хааны гал голомт Алтай нутаг Их Монгол элсний үрт орших байгалийн үзэгдлэнд эрээн урын жуулчны базад элсний фестивалыг зохион байгуулсан байна. Энэ хүрээнд урлаг спортын олон арга хэмжээг санаачлан үзэгч олноо байсгсан байна. Инфо үндэсний мэдээллийн сүлжээ Говьалтай аймгаас цоодол мэдээлж байна. Энэ үеэр болсон адуучин тэмцээнд 2 аймгийн 4 сумын 44 адуучин оролцож, Баянгол сумын адуучин Бимбаатар төрүүлсэн. Элсний волейболд эрэгтэй 10 багийн 20, эмэгтэй 7 багийн 14 нийтдээ 34 тамирчин өрсөлдөж, эрэгтэйчүүдээс Шарах сумын Баянбэрэг, Ууган Эрдэн эмэгтэйчүүдээс 9 булаг сумын тамирчин Сосор Бурам, Ангармаанаар тэргүүлсэн байна. Элсний марафонд 21 тамирчин оролцож, эрэгтэйчүүдээс Хөхморт сумын Бимбцогт эмэгтэйчүүдээс 9 булаг сумын Инх Цолмонаар төрүүллээ. Элсний сумаа бүхэд 16 тамирчин өрсөлдөж эрэгтэйд Хөхмөртөн, Батмөх, эмэгтэйд Жаргалан сумын Утган Жаргалнаар 1-р байр эзэлсэн. Мөн энэ үеэр Морин Поло тэмцээнийг зохион байгуулсан шалгарсан тамирчдад өргөмжлөл алт мөнгө хүрэл медаль мөнгөн шагнал олгосон байна. За, манай жуулчны бол 2006 онд анх байгуулагдсан. Одоо байгуулагдсан цагаа хойш өдийн хүртэл одоо Говьалтай нутгийн ард түмэн болон Монголынхан ард түмэнд одоо аймаг орныхоо сурталчлах байгалийн өвсөнд газруудыг сурталчлах зорилгоор үйл ажиллагаагаа явуулж байна. Тэгээд энэ жилээс эхэлж манай жуулчны бааз дээр аймгийн засаг даргын тамгын газар Ивэлдор элсний фестивал 2015 наадмыг анх удаа зохион байгуулж байна. Тэмцээнд байна одоо ойрын залгаа аймагуд болон одоо сумууд маань одоо идэвхтэй оролцож тэмцээн маш сайхан болж байна. Өсвөтрийн байдлаар бол одоо нээлтийн ажиллагаа боллоо. Нээлтэн дээр одоо бүх одоо усууд их идэвхтэй оролцлоо. Аа мөн одоо хадуудын тэмцээн зохион байгуулалт хадуудын тэмцээнд байна. Баяуулын баг тамирчид 2 дугаараар эзлэж, Жаргалан сумын тамирчид 3 дугаараар эзлэн, Завхан аймгийн Алдархан сумын тамирчин одоо тусгай байрыг эзлэж өргөн дэлгүүр сайхан боллоо гэмцээ. За мөн одоо элсний волейбол, мөн элсний чарга сан гэд бас өөр одоо үйлчлэгнүүд юм лээ нэмэгдэж байгаа юм байна та танад. Тийм, ер нь бол яг ер нь одоо дэлхийн нийтэд элсний спорт урлаг бол одоо маш хөндөр төвшөнд одоо байдаг. А тийм учраас одоо бид нар бас одоо Их Монголын элсэнийг одоо өвөгт орчиж байдгийн одоо хувьд бол одоо элсний одоо урлаг тэмцээнийг бол одоо бас өргөн дэлгүүр одоо явуулах тийм зорилготой одоо ажиллаж байна. Тэгэхээр энд бол одоо элсний цан чарга бөөрд одоо бас төрлийн одоо техник хэрэгслүүд байдаг. Тэрнээс одоо ажир нь одоо ярим нэг нь одоо торшиж үзэж байна. Одоо шаашд одоо бид яг элсэн дээр яг ямар хуу тоног төхөөрөмж шаардлагатай хэрэгтэй байдгийг бол одоо судлаж энэ энэ үйл ажиллагаагаа тогтмол явуулж явах болно. Говьалтай аймгийн засаг даргын тамгын газар, байгаль орчин аялал жуулчлалын газар, биеийн тамир спортын газар уран тахилт компанитай хамтран элсний фестивал 2015-ийн энэхүү амжилттай зохион байгууллаа. Энэхүү фестивалын үеэр Жаргалан, Баянуул, Хөхморт сумдын соёлын байгууллагууд урлагийн тоглолт цэнгүүн зохион байгуулж, иргэд элсний цан чаргаар чөлөөт гулгалт хийж 3 өдөр арга хэмжээг үргэлжлүүлсэн. Булган хангай хурд 2015 хангамын бүсийн уралдаан өнгөрсөн амралтын өдрүүдэд Булган аймагт амжилттай болж өндөрлөө. Бид өчигдрийн мэдээгээрээ 6 насны мордын мэдээллийг хүргэсэн бол өнөөдөр Ирлиз 3 насны айрагд төрүүлсэн мордын мэдээллийг хүргэж байна. Булган хангай хурд 2015 хангамын бүсийн уралдааныг зохион байгуулагчид эхний өдөр өглөөний 6 цагаас эхлэн азрах соёолын хязаалан шүдлэн даг гэсэн 5 насныг уралдуулсан бол сүүлийн өдөр өглөө 6 цагаас их насны мөрд уралдуулсан. За 10 цагаас Ирлиз дээд насыг гарааны сурхаар хөдөлгөсөн. За Ирлиз дээд нас нь Завхан аймгийн Эрдэнэ хайрхан сумын уяач Монгол улсын мал аяж Ташүлзигийн зэр төрүүлсэн бол Булган аймгийн 3 болог сумын яриад Монгол улсын мал аяж Гишиг Жаргалын цагаан ам үзүүдэж Баян Онгор аймгийн 3 булаг сумын уул Сэрөдний сартаа зэрд 3-аар тавьсан. За Булган аймгийн Баян Үнөр сумын аймгийн алдарт үеэс Содмын хар азраг 4-өөр тавьсан бол Булган аймгийн 3 булаг сумын Монгол улсын манлаа иш хишиг жаргалын хэр айргийн тавд уртлсан юм аа. Оо миний азраг төрүүлж намайг сайхан баярлууллаа. За та хичнээн насны мөрдтэй ирвэ энэ уралдаанд. Тоо манай уяаныхан бол 6 насны мөрдтэй ирсэн. За Булган хангай 2015 уралдаан зохион байгуулалтын үе сайхан болж байна. Замаа өөрчилсөн учраас зам бол бас харьцангуй дээр болсон. За ямар нэгэн осолын зэтлгүй сайхан уралдаан болж байна. Зохион байгуулалт сайтай болж байна гэж би үзэж байна. Би морин спорт, Монголын морин спорт уяачтай холбооны тэргүүлэгч шүү. Энэ уралдааныг бас хянаж байгаа. Сайн болж байна гэж үзэж байгаа.
Энэ сая усын наадан 12-р тавьчихэл гэж газар та. Сүнэгтээ ойж байгаа. Тэгээд ирлээ. Бүтгийн наадан дэр зурлаж чинь. Сайхан байна. Болгоны бүс 40-оос хойш 4 нас мордууллаа. Тэгээд өчтөр нэг даага харагдулсан. Шүтлээ зал маань 20-30-аар 20-30-аар тавьлаа. Өнөөдөр элиз засарга харагдуулаа баяр таагаа. Ирдэс дунд нас 50 гаруй үрэ гараанаас эргэж Монгол улсын мандаа байш аж үйлдвэрийн гавьт ажилтнад ашүлзгийн цэвдэр төрүүлсэн бол Монголын морин спорт өвчтэй олооны тэргүүлэгч тувааны хол ам үзүүдэж Говь Алтай аймгийн Баян улс сумын аймгийн алдарт байш Гамболтын